Монгол Улсын их хурлын сонгуулийн 6 дугаар тойрог их намаас Жамингийн чулуун, Батүлцийн ган зэрэг, Холхорын оюун чимэг, Инх хоёрын төмөр, Жамбал жамцын жаргал сайхан, Эчин хорлоогийн Цэрэн хаан, Цэн даюушийн бат бол. Эрхэм үзэгчдийн амрыг айлтгая. Иргэний хөдөлгөөний намаас Монгол Улсын их хурлыг сонгох 2024 оны сонгуульд нэр дэвшүүлж байгаа нэр дэвшигчдтэй танилцуулах, мөрийн хөтөлбөрөөс сурталчлах ээлжит ярилцлагын цаг эхэлж байна. За энэ удаагийн зочноор Хинтээ Дорнод Сүхбаатар аймгийг хамарсан 6 дугаар тойрогт нэр дэвшиж байгаа Жамбал жамцын жаргал сайхан хүрэлцээрсэн байна. Амар мэндөө. Мэндээ амар мэндөө та. Сайхан зусж байна уу? Сайхан зусж байна. За үзэгч хүмүүстээ мэдчилгээг өргөж. Үзэгч та бүгдээ энэ өдрийн мэндийг хүргэж мэдчилье. Бүгдээрээ сайхан зусгааж байна уу? За 2024 оны парламентын сонгуульд иргэний хөдөлгөөний намаас нэр дэвшин оролцож байна. Тэгээд ер нь иргэний хөдөлгөөний намтай өөрийн хувь хүний үзэл санаа, үнэт зүйл нэгдсэн түүхээс нь хоёлаас яриага эхлэе. За би 2014 онд Монгол улсад болцсогүй зэвсэг халдгаас хамгаалах чиг өөрөөхөө Батлан хамгаалал салбарт 32 жил ажиллаж байгаад цэргийн төлөвт гарсан цэргийн хорондоо золтой хөө. Ингээд 2020 онд надтай цуг ажиллаж байсан нэг анд маань Монгол улсын эдийн засгийг хөгжүүлэх үндэсний хөтөлбөр боловсруулсан хэдэн хүнтэй би хамтарч ажиллаж байна. Та очиж сонирхоод сургалтанд нь хамрагдаад ингээд сонирхооч гэсний дагуу би ирж уулзаад энэ алтан дээд гэрээний онол суралцсан. Мөн энэ онолыг үндэслэгч хүмүүст сайхан амтуудтайгаа танилцаад эндээс бид юуг олж харсан бэ гэхлээр ерөөсөө Монгол улсын эдийн засгийг хөгжүүлэх боломж нь энд байгаа юм байна. Монголын ард түмний хүсэн хүлээж байгаа ямар нэг үнэт зүйл хөгжлийн гаргалгаа гарцвал энд байна гэж хувь хүний хувьд ойлгосны дагуу би энийг халуун галд нэгсэж энэ хамт олонтой Монгол улсын хөгжил эдийн засгийн дэвшлийн төлөө хамтран ажиллаж байгаа юм байна да. За өөрөөр хэлбэл амьдралыг үзэх үзэл санаа тогтцсон тийм насандаа та энэ зүйлтэйгээ уншиж танилцаж сурч мэдсэн байна шүү дээ. Өнөөдөр иргэний хөдөлгөөний намын гишүүнчлийг харахад хамгийн залуу нь 18 настай залуу байна. За хамгийн ахмад нь 87 таа гэсэн баха. Тэгэхээр мэдээж насанд энэ онолыг үзэхэд өөр танд ямар мэдрэмж төрсөн анх ингээд танилцаж сурахад те ийм л чухал зүйл байж дээ гэсэн мэдрэмжийг юунаас нь их ойлгов та? За би цэргийн байгуулалт ирэхээс өмнө холбооны суурь боловсролыг эзэмшсэн байсан. Мөн Оросын холбооны улсын Беларусь улсын Минск хотод цэргийн дээд сургуульд төгссөн цэргийн боловсролыг эзэмшсэн хүн л дээ. Ингээд тэр чиглэлээрээ л Батлан хамгаалалт салбарт ажиллаж байгаад 2014 онд төвчүүд гараад энд ирээд юуг таньж мэдсэн юм бэ гэхээр ерөөсөө хүн гэдэг чинь өөрийгөө олоод өөрийгөө олсон хүн үндсэн олсон улс орн бол хөгждөг юм байна гэдгийг энэ алтан дээд гэрээний онолд суралцаж ойлгож авсан юм. Энэ алтан дээд гэрээний онол маш товчхон хэлэх юм бол бидэнд юуг өгүүлдэг вэ? Юуг таниулсан бэ гэхээр бид ямар үндэстэй юм бэ? Ямар язгууртай юм бэ? Үүтгэл үүсгэл маань юу вэ? Ямар түүхтэй, ямар өв соёлтой, хэлтэй, зан заншилтай вэ гэдгээ таньж мэдсэн. Өөрөөр хэлбэл бид үндсээ олж авсан юм байна. Тэгвэл энэ үндсэнд би нэгэн үндс нь бол нэгдчихэд агуу их түүх дээр, агуу их ард түмнийхээ өв соёл дээр энэ их сайхан мөрдөө гарчаад энэ их бүтээн байгуулалт хийх залуучуудтай нэгдээд хамтраад ингэ явж байгаа хүн байна л та. Тэгэхээр алтан дээд гэрээний онол бидэнд юу гэсэн хэрэг эсвэл ямар нэгэн зүйлийн үүтгэл үүсгэл оршин байгаагийн учир шалтгааны түүнийг таньж мэдээд түүнтэй амьд харилцаа их арга замыг л бидэнд зааж өгсөн. Өөрөөр хэлбэл бид ямар үүтгэлтэй, ямар түүхтэй хэл соёлтой, ямар агуу ард түмэн, ямар ихийг бүтээж исэн, ямар хүч байсан бэ гэсэн чинь бид ерөөсөө тэнд эвлэлд нэгж чадчихсан ард түмэн байна гэдгийг л ойлгож аваад энэ бидний өнөөдрийн нийгмийн тогтцоон боловсролын тогтцоогоор олж авсан мэдлэг гэдэг зүйл маань бол бас хараахан
мэдлэг биш юм байна гэдэг ойлголтыг би эндээс авсан л да. Энд юу гэж ойлгосон гэхээр гэгэрэл гэдэг бол эрдэм мэдлэг байна. Боловсрал гэдэг бол эрүүл бие юм байна. Мөргөншил гэдэг бол бидний өнөөдрийн ойлголтоор бол мэрэгшил буюу мэрэгжлийн өндөр ур чадвар. Энэ гурав нийлчих юм бол хүний үндсэн хэрэгцээ байдаг юм байна. Тэгэхээр энэ гурван үндсэн хэрэгцээг хангачихсан хүн эрүүл мэндтэй, элбэг хангалуун, энэний ард дээр ад жаргалтай амар амгалан амьдрах нөхцлөө бүрдүүлдэг юм байна гэдгийг энд ирж таньж мэдж ойлгож байна. Бид түүхээ мэдчихлээ. Өвөг дээдс маань хүчрэхэг байх цагтаа одоо яг энэ агуу онолыг одоо хэрэгжүүлж мөрдөж ирсэн байна. Хэдийн үеэс алдсан юм шиг байна. За энэ бидний үдснээс бол 1251 онд Мөнх хаан маань хаан ширэг залраад байхдаа цагийн зарлиг буцаасаа гэж ярьдаг, үүлдэг. Ингээд энэс хойш бидний маань тань мэдхөө жоохон өөр болж явж ирсэн байна л да. Гэхдээ өнөөдөр бид энэ алтан дэдгэрийн онд бидэнд өвөг дээдсийн маань агуу хишиг болж бууж энийг бид тосон авч манай байгууллагын удирдлагуудынхаа олон жилийн хамтын хүч хөдөлмөрийн үр дүнд бид энийг судлаж ойлгож амьдралдаа хэрэгжүүлэх болцоо бүрдчихэд байгаа нь бидний маш том их хувья. Энэ үл зөвхөн бидний ч биш Монголын нийт ард түмний үнэт зүйл бүгд энд нэгдэх ёстой гэж ойлгодог. Таны хувьд мэдээж өөрийнхөө одоо таньж мэдсэн энэ үзэл санааг ойр тойрныхонтой за үе чацууднуудтайгаа ярилцахад хэр ойлгож байна, хэр хүлээж авч байна. Та ойлгуулахад ямар хичээл зүтгэл гаргаж байна өөрөөс? Ер нь бол нэг 2 жил хэртэ яваад таны мэдхүүд өөрчлөлт орж ийн л да. Энэ яаж мэдгэж байгаа гэхээр хань жилтэйгээ үр хөвгтүүдтэйгээ найз нөхдөдтэйгээ харилцаа хийгээд үчихэд хэмжигдэхүүн зөрөө гараад байгаа юм л да. Энийг ойлгохын тулд бас тодорхой хэмжээгээр тайлбарлаж ярих хэрэг гардаг. Гэхдээ бүх юм ер нь бол цаг хугацаатай байдаг юм байна. Цаг нь болоогүй юм уу, цагийн тохироо бүрдээгүй үед бол ойлгоход бас жоохон төвөгтэй санагддаг болов уу гэж бодсон. Ямарваа нэг юм ч ерөөсөө цаг хугацаа орон зайгүйгээр орших үндэс байхгүй юм байна гэдгийг одоо энэ алтан дэдгэрийн онлын энэ зүйл дээрээс л аханд ойлгосон. Авч байгаа. Ингээд ойр дотныхоо хүмүүст бол боломжийн хэмжээгээр тайлбарын таниуд бид энэ үнэт зүйл дээрээ нэгдэж ийж энэ үнэт зүйлээ боловсруулсан Монгол улсыг хөгжүүлэх, Монгол улсын эдийн засгийг сайжруулах энэ төлөвлөгөөнд бид нэгдэж чадах юм шүү. Энэ бидний үнэт зүйл юм а гэдгийг таниулж явдаг да. Таны хувьд мэдээж одоо намынхаа одоо энэ үнэт зүйлийг одоо тун утгагүй сонгогчтой өөрөөр хэлбэл зүүн аймагтай сонгогчтойгоо очиж ярилцсан шүү дээ. Одоо тэдэнд энэ ихтгэл үнэмшлийг төрүүлэх үс ярина гэдэг бол бас их хариуцлага байна тий. Манай эренчин чойн хэсэлдэ ярина гэдэг бол яруу тунгалгийн нэр биш юм аа. Ус шиг урсаж гал шиг бадрахын нэр биш. Гагцхүү зөв бодож зөв дуурахыг хэлдэг юм аа гэж. Тэгэхээр бид үнийг л хэл. Бид 10 хэдэн жил хичээл зүтгэлээрээ судалгааны үндсэн дээр хийсэн энэ төлөвлөлтөөгөө бид худлаа ярихгүй үнийг ярина. Алтан дэдгэрч үнэн гэж юу юм бэ гэдгийг бид таниулж байгаа. Миний ярьж хэлж байгаа зүйл маань үйлдэх үйлдэлтэй үйлдсэн үйлдэл маань хэлэх ярих тайлбартай байхыг үнэн гэдэг юм а гэж агуу онол маань бидэнд таниулж байгаа. За баярлалаа. Амжилт хүсье. Тэгээд зөвхөн сонгогчтойгоо уулзахаар явахын өмнө бид бас студидтэй таныг урьж саатан ярилцлаа. Амжилт хүсье. Гэлээ. За сонгогчтой хамтаж үг хэлье. Үй. За ингээд Монголын ард түмэн та бүгдээ ирээдүйн хойчийн мөр дээрх та бүгдийн минь хүсэл өхөн бийж үйл өхөн чин дэлгэрч байхын үлзийтэй сайхан өрөөлөг төвшүүлж байна. Монгол сонголт мэрэгэн байг. Монгол сонголт мэрэгэн байгаа. За дахин төгдөрч үгүй. Тэглээ. Монгол сонголт мэрэгэн байгаа гэж хэлчих та. Монгол сонголт мэрэгэн байгаа. За амжилт хүсье аян замдаа. Гэлээ. Та бүгдээ гэлээ.
Үзэгчтэй та бүхэнд иргэний хөдөлгөөний намаас 2024 оны улсын их хурлын сонгуульд сонгогчдод санал болгож байгаа мөрийн хөтөлбөр болоод нэр дэвшигчтэй таниулж байгаа энэхүү ээлжид ярьслахаар зүүн аймагуудад буюу Дорнод хэнтэй Сүхбаатар аймгийг хамарсан 6 дугаар тойрогт нэр дэвшиж байгаа Жамбал жамцын жаргал сайхныг уулзууллаа. Дараагийн дугаараар иргэд уулзъя. Баяртай үзэгчтэй. Тэнгэр сонголт, хаан сонголт, мөнх сонголт, Монгол сонголт.